болсон. Тэгээ Баатар хөл гүшүүний талаар нэг мэдээлэл өгч хөө. За гүшүүдийнхээ өдрийн амрыг айлтгая. Тэгэхээр сан байгуулахыг бол дэмжиж байгаа. За сан байгуулах хэрэгтэй байгаа. За улсын хурлын тогтоол гарсан ажлын хэсэг байгуулагдсанаас хойш нэлээд эрчтэй ажиллаж байгаа. 3-4 удаа хуралдсан. За ингээд ажлын хэсгээс дэд ажлын хэсгүүд гарч Улаанбаатар хот нийслэлийн агаарын бохирдол хамгийн их байгаа 6 дүүрэгт ингээд ажиллах ажлынхаа хуваарийг гаргацсан ингээд ажлын хэсэг ажиллаж байна. За ажлын хэсгийн ажлын саналаар ажлын хэсгийн хуралдаанаас гарсан саналын дагуу улсын хурлаас тогтоол гаргасан байгаа. За тогтоолыг бол бас бид нар нэлээд нухацтай хэлсэн. Ер нь сүүлийн 10 гаруй хоног нь улсын хурлаас батлагдсан ажлын хэсэг бол энэ агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр бол олон түмэнд ойлголт мэдээлэл өгсүүлээд их хурл дээр энэ тогтоолын төсөл оруулж батлуулах хүртлээр бол нэлээд тэмэрчтэй ажилласан. Тогтоолын төсөл дээр Монгол улсын ерөнхийлөгчөөс санал авсан. 2 чуудаа би энэ асуудлаар уулзсан. Харамсалтай нь бас өчигдөр Монголын үндэсний олон нийтийн телевизээр ерөнхийлөгч маань одоо энэ 2 байнгын орооноос хамтарж гаргаж боловсруулж улсын хурлаас батлан гаргасан тогтоолын тал дээр бол бас жаахан шүүмжилттэй ярьж байна лээ. Тэгэхээр өнөөдрийн энд ярьж байгаа бүх асуудлуудыг зохицоор нь нэлээд тийм том агуулгатай засгийн газар чиглэл өгсөн хугацаатай эргээд хариуцлага тооцох энэ асуудлыг дуусгасан ийм тогтоолыг бол гаргасан байгаа улсын хурлаас. Одоо засгийн газар энэ тогтоолыг хэрэгжүүлэх тал дээр анхаарч ажиллах шаардлагатай. За энэ тогтоолд бол энэ шинээр одоо тэр агаарын бохирдлыг бууруулах сая бүгд ярьлаа. Хариуцлага байхгүй, хариуцлагын механизм байхгүй, хариуцах эзэнгүй болчдөг гэж ярьж байгаа. Тэгэхээр яг энэ хариуцлагынхаа механизмыг тусгасан, яг хариуцах эзэнтэй болгосон энэ оновчтой бүтцээ оруулж ирээ гэдэг асуудал тусгацсан байж байгаа. Тэгээ яг энэ сан бол бас нэг бүтцийн нэг хэлбэр. Одоо тодорхой хэмжээнд санхүүжилттэй асуудал шийдээд явах юм байна. Тэгэхээр цаашид энэ сангаас хэрэгжүүлэх төсөл арга хэмжээнд дээр олон юм руу савлахгүйгээр маш тодорхой оновчтой 2-3 зүйл рүүгээ л төвлөрч энэ сангийнхаа хөрөнгийг зарцуулахгүй бол өмнөх тэр цэвэр агаар сангийн тэр гурилдсан 200-аар тэрбум төгрөг шиг тэрний араас орох вэ гэдэг ийм болгоомжлол гişүүд байгааг бас энэ ажил хариуцсан нөхдөөс анхаарна үзье. Ажлын хэсэг энэ хаврын турш бас нэлээд эрчтэй ажиллана. Засгийн газар бас энэ тал дээр бас анхаарч ажиллах бах. Сайдууд зарим нэг сайдууд одоо энэ дээр бас тийм өөр өөрсөндөө нэг тийм хамааралгүй юм шиг бас хандсан. Одоо нэг тийм л юм байналээ. Тэрийг одоо бас ингээд харах ёстой энэ төргээд өөрсөндөө хамааралгүй юм шиг ярьж болохгүй. Утааны асуудал бол засгийн газрын бүр онцгой нэг номерын асуудал шүү. Тэгэхээр энэ дээр бол улсын хурлаас гарсан ажлын хэсэг бол засгийн газрыг нэлээд шахаж ажиллаа шүү. Хариуцлага нэхэж ажиллаа шүү. Тогтоолынхоо зүйл заалт болгоноор хариуцлага нэхэж ажиллана. Одоо утаа яриад ингээд хүн болгон утаа яриад байна. Утаа ярихаар бас сөргүүлж бас сөрөг үр дагавар талаас нь ярьж ингэж бүтэхгүй юм шиг ярьж эсвэл нэг бизнес болох гэдэг юм шиг яриад байгаа энэ асуудлыг бол болох хэрэгтэй. Монголын төр гэж байгаа бол ерөнхийлөгчин чиг, их хурланч, засгийн газар нь ч энэ асуудлыг нэг өнцгөөс, нэг байр суурнаас харж яг утаагаа бууруулах л гэж байгаа бол хоосон улс төржүүлэлгүйгээр энийг үр дүнд хүргэх талаас нь бүгдээрээ дэмжиж ажиллах ёстой. А тэр буруутай өмнөх хийгдсэн асуудлуудыг хариуцлах тооцох асуудал бол тэр хуулийн хяналтын байгууллагаар явах бах. Одоо урагшаа хараад хийх гэж байгаа ажлууд руугаа л төвлөрж ажиллах хэрэгтэй гэж ингэж бодож байна. За өмнө